Байна уу? Аа, сайн байна уу? Мөнхтуяа мөн үү? Байна уу? Байна уу? Сайн байна уу? Мөнхтуяа мөн үү? Байна уу? Байна, сайн байна уу? Мөнхтуяатай ярья, Мөнхтуяа мөн үү? Аа, та түр гараад ярьж болох уу? Байна уу? Байна, Мөнхтуяа мөн үү? Тийм байна. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрөөж байна уу та? Оо, сайхан. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Аа, манай радиогоор дамжуулаад танд нэгэн хүнээс мэндчилгээ илгээсэн байгаа. Хэнээс юм бол оо, танд бодсон хүн байна уу? Сайн мэдэхгүй байна. За, таны ажлын Нярав Мөнхдулам гэдэг хүнээс мэндчилгээ илгээсэн байгаамаа. Аа, илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө Мөнхтуяад энэхүү гайхалтай сайхан оройн мэндийг хүргье. Хамгийн түрүүнд бас шилдэг санхүү шагналаар шагнагдсан тань халуун баярыг хүргэж байна. Аа, өссөн бие нь эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дөллөн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Сайхан нэмсэглээрээ ирээдүгээ гэрэлтүүлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсаныг энэрч, уярал хайраар орчлонг зөөлөж яваарай. Бүгдийг хүсэн ерөөе оройг бас сайхан өнгөрүүлээрэ гээд Овертюр хамтлагийн дуулсан Баярлалаа хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, хоёулаа танд зориулсан энэхүү дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Шилдэг санхүү шагналаар шагнагдсан Нягтлан Мөнхтуяад. Энэ сайхан оройн мэндийг хүргэе. Аз жаргал сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд Нярава мөнх тулмаас дэлгэц мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За байна. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд Нярава мөнх туламдаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? За, юуны өмнө Мөнхтулумдаа ч гэсэндээ санхүүжтийн баярын мэнд хүргэе. Тэгээд амьдралд нь аз жаргал, ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. За, тэгээд яах вэ? Хамтран зүтгэгчид цаашдаа ч гэсэн хоёулаа сайн хичээгээд ажлаа амжилттай хийнэ. Тэгэлгүй яах вэ? За, хоёрынхоо нөхөрлөлд болон таных амьдралд бас энэ уруугийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн, ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. Оройг сайхан өнгөрүүлээрэй та. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За.